Төрсөн. Нутаг бус өвөг дээдэс баялаг түүхээрээ бахархаж явдаг. Чөлөөт цагаараа интернетээр аялах дуртай. Нийт мэргэжил нэгтүүддээ Монголын багш нарын 44 жилийн он баярын мэндийг хүргэж байна. За, ингээд Тэнгэр дээд сургуулийн ерөнхий эрдмийн тэнхимийн англи хэлний багш Эренчин Тодгон болон за нийгмийн ухааны тэнхимийн түүх архивын багш Оргил нартаа амжилт хүсье. Үг өгөгдсөн байгаа. Хугацаа явлаа. Сонин. Сэтгүүл. Нэг таван ардын тааж байна. Волейболын тэмцээн хаана боллоо? Алдар заал. Таны эцэг ингээд хөвөөд яасан. Нөгөө нэг том модон сав байдаг шүү дээ. Архи мархи хийгээд. За, ингээд 6 дахь хос маань дөрвийг дараалан тааж шагналын эзэн болж байна. Шагналаа сонгоно. За, ингээд эхний шагнал 50 мянган төгрөг очиж байна. Баяр хүргэе. За. Нэгдүгээр үргэлжилж байна. Цаг явлаа. Ингээд их цааснууд өгдөн шүү дээ, тийм хэрэггүй цааснууд. Хог. Биш ээ, тэр ямар цааснууд? Хаягдал. Биш ээ. Сонин сэтгүүл. За. За, нөгөө нэг дашида мшида гэдэг байдаг шүү дээ, тэр. Аа. Тооны савыг юу гэдэг билээ? Тогооны сав. Тогоо могоо юмны сав. Иргэнэг. Нэг тав оноо. Машины нөгөө явж байгаа юу ямар юутай явж гин гэдэг билээ? Тэд. Аа, зохион байгуулалт гэдгийн өмнө юу билээ? Бүтэц зохион байгуулалт. За, баярлалаа. Дөрөв дараалан тааж байна. Амтлагч, иргэнэг, хурд, бүтэц гэсэн дөрвийг дараалан тааж шагналын эзэн болж байна. Шагналаа сонгоно. За, ингээд хоёр дахь шагналаа сонгож байна. 100 мянган төгрөг. Ингээд 6 дугаар хос маань одоогийн байдлаар 150 мянган төгрөгийн шагналтай болоод байна. Баяр хүргэе. За, эргээд тэмцээндээ оръё. Хоорондоо юу утас мутсаар ярихыг яах гэдэг билээ? Мэдээлэл. Ярих. Биш ээ. Тэгээ тийм юм тогтоох гэж ярьдаг шүү дээ. Холбоо тогтоох. Нэг тав оноо. Нөгөө нэг салхилаад гараад зогсдог байшингийн Тагт. Нөгөө нэг хүүхд төрөж өгдөг чи юу лээ? Бага насны хүүхд төрөж өгдөг хардаг. Цэцэрлэг. Нэг тав оноо. Устай газрыг юу гэдэг билээ? Намаг. Дөрөв дараалан таалаа. За, ингээд 6 дугаар хос маань дөрвийг дараалан тааж 3 дахь шагналаа сонгох боломжтой болж байна. За, шагналаа сонгоно. Одоогийн байдлаар 6 дахь хос маань 150 мянган төгрөг очсон байгаа. 100 мянга. 100 мянган төгрөг. 250 мянган төгрөг очоод байна. За, цаг явсан. За, уран юу гэдэг билээ? Гоё гоё юмыг ингээд Шилбэр. Биш ээ. Тэр чинь юу гэж хэлэх вэ? Хээ. Тийм юм аа. Одоо уран юугаа ашиглаад юм хийж. Авьяас. Биш ээ. Цаг болсон. За, ингээд 6 дугаар хос маань ноорог гэдэг үгийг алгасаад нэмэх 55 оноотой болж байна. За, мөн нийтдээ 250 мянган төгрөгийн шагналтай буцаж байна. Баяр хүргэе. За, баярлалаа. Одоо та бүгдийн өмнө 7 дугаар хосыг урья. Гурван чулууны ариун цогт. Туулай жилтэй Өвөрхангай аймгийн Хархорин хотод төрсөн. Ээж аавын хамт амьдардаг. Багш дасгалжуулагч мэргэжилтэй. Шонхор олимп сургуулийг 2009 онд биеийн тамирын багш дасгалжуулагчаар төгссөн. Одоо Тэнгэр дээд сургуульд биеийн тамирын багшаар ажиллаж байна. Хэлэх дуртай үг нь үргэлж өөртөө итгэх. Хэзээ ч бүү бууж өг. Эр хүн зоригтой байвал нин эрхэм. Эх орондоо шударга үнэнч байвал нин сайхан. Дуртай спорт, жүдо, жүдо бүхий спорт. Хобби, сэтгүүл цуглуулах. За, ингээд ариун цогттой амжилт хүсье. Хамтран тоглогч, Тэнгэр дээд сургуулийн багш Дугарцүрэнгийн Байгальжаргал. Морь жилтэй Говь-Алтай аймаг Тонхил суманд төрсөн. Нөхөр охины хамт амьдардаг. Улсын багшийн их сургуулийг 2000 онд нийгэм судлал түүхийн багшаар төгссөн. 2004 онд магистр хамгаалсан. Одоо Тэнгэр дээд сургуулийн нийгмийн ухааны тэнхимд багшаар ажиллаж байна. Хэлэх дуртай үг нь амьдралынхаа баяр баясгалан сэтгэл ханамжтай байдлыг хүн өөрөө бий болгодог. Төлөв сайхан үг төмөр хаалгыг ч нээнэ. Дуртай спорт, ширээний теннис даам, хобби, гар урлал хийх, аялал, зүүд цуглал хоббитой. За, ингээд 7 дугаар хостой амжилт хүсье. Ерөнхийдөө дүрмийг ойлгож байгаа. Цаг явлаа. Нийгмийн Өтөх. Үгүй, нийгмийн юу төлдөг билээ бид нар? Даатгал. Шинэтэл. Хүүхдүүдээс бид нар юу авдаг лээ? Өнөөдөр юу авлаа? 6 сургамж. 30 онооны. 1 5 оноо авсан байгаа. Өглөө юу авсан бэлээ? Тэр чинь зөв зөв дахиад. Тест, шалгалт. За, багш нар юун дээр өчтдөг? Юугаар өчтдөг билээ? Манай сургуулийн 5 оноо. хамгийн нөгөө нэг Даатгал, шалгалт, шохоо, захирал зэрэг дөрвөн үгийг дараалан тааж шагналын эзэд болж байна. Эхнийхээ шагналыг авна уу? 108. 100 мянган төгрөг. Баяр хүргэе. За, цаг явсан. За, тэгээд бидний сурагчийг юу гэдэг лээ? Оюутан. Аюу мундаг нөгөө юу гэдэг бүгж мөгж хийдэг хүнийг нөгөө бид нар алт мөнгөний юун дээр очдог лээ? Үгүй, алт мөнгөний бүгж мөгж хийдэг. Хэдлэл. Алт мөнгөний юу гэдэг? Хүний нь юу гэдэг лээ? Алт мөнгөний нөгөө аягүй гоё уур хийцтэй юм хийдэг хүнийг юу гэдэг лээ? Уран ган. Уран. Ямар хот хийдэг лээ? Бас нэг хот хийдэг штэ. Яагаад Эрдэнэт нөгөөх нь Эрдэнэт. За. Юу манай сургуулийн доор ямар хүн суудаг гэлээ? Ягаан Жижүүр. Зөв. Хог юу гэдэг лээ? Цайны нөгөө эртний цай хийдэг савыг үгүй. Эртний Цаг болсон. сав, төмөр сав. Цаг болчихлоо. За, ингээд дөрвөн үг дараалан тааж хоёр дахь шагнал авах боломжтой болж байна. Шагналаа сонгоно уу? 100 мянган төгрөгөө. 100 мянга болсон тий. За, ингээд 7 дугаар хос ариун цагт байгаль жаргал нар маань нийтдээ 40 оноо авсан байна. За, ингээд 40 онооноос гадна бас шагнал 200 мянган төгрөг хожиж байна. Баяр хүргэе. Дараагийн тэмцээнд идэвхтэй оролцоорой. За, ингээд нэгдүгээр үеийн хамгийн сүүлийн хос. Хотолчир овогтой Баярхүү. Ховд аймгийн Дэрвс сумын харьяат ам бүл 3 нөхөр хүүгийн хамт амьдардаг. 2000 онд Дэрвс сумын 10 жилийн сургууль, 2004 онд хүмүүнлэгийн ухааны их сургуулийг аялал жуулчлал мэргэжлээр төгссөн. 2007 онд бизнесийн удирдлагаар магистр хамгаалсан Тэнгэр дээд сургуульд аялал жуулчлалын багшаар 3 дахь жилдээ ажиллаж байна. Хүндэлж явдаг хүн аав ээж эрдэмтэн багш. Бахархал сутай хайрхан эх орноороо бахархдаг. Хобби аялах дуртай, хэлэх дуртай үг нь санаа зөв бол заяа зөв. Хамтран тоглогчоор Энхсүх сайхан овогтой Хүрлаатар. 2008 онд Цахим дээд сургуулийн компьютер техник хангамжийн мэргэжлээр төгссөн. 2009 оноос эхлэн Тэнгэр дээд сургуульд компьютерийн багшаар ажиллаж байгаа. Ам бүл 5, аав ээж, эгч дүүгийн хамт амьдардаг. Хүндэлж явдаг хүн аав ээж, төрсөн газар Улаанбаатар хот. Хэлэх дуртай үг, тууштай бөгөөд зоригтой бай. За, ингээд нэгдүгээр үеийн хамгийн сүүлийн 8 дахь хос маань тэмцээндээ оролцоход бэлэн болсон байна. Цаг явлаа. За, утасны зай дуусахыг юун дуусах гэдэг лээ? Цэнэг. Хайртай хосод нэгэндээ ямар цэцэг гэдэг лээ? Сарнай. Нөгөө манай сургуулийн шал угаадаг хүмүүсийг юу гэдэг лээ? Ямар хүмүүс гэдэг? Үйлчлэгч. Энэ таван оноо. Нөгөө өвлийн цагт нөгөө хүмүүс очиж цан шаргаар нөгөө яадаг газар гэдэг. Гулгах. Гулгадаг. Нэр үгээр. Жишээ. Гулгах гэдэг чинь болж ш нэр үгээр хэл. Нэр үгээр. Мөсөн юу гэдэг лээ? Мөсөн голгоор. За, тэгэхээр манай 8 дугаар хос маань 30 секундын хугацаанд цэнэг, сарнай, үйлчлэгч, гулгуур гэсэн дөрвийг дараалан тааж шагналын эзэн болж байна. Шагналаа сонгоно уу? За, энэхүү хамгийн эхний шагналаар 50 мянган төгрөг хожиж байна. Баяр хүргэе. За, цаг явсан. За, хүмүүс нөгөө нэг бизнес хийгээд их мөнгө олохыг ашиг юу гэдэг лээ? Ашиг юу болох? Нөгөө нэг загас барихын тулд өвөл нөгөө цоног. За. Нөгөө төмрийг чинь өөрөө ямар эрдэнэ гэдэг лээ? Есөн эрдэнэт төмрийг. Хүмүүсийн нүдний ингээд чам руу ингээд юу хийж энийг гэдэг лээ. Яаж юм? Харах, хараа. Нэр үгээр. Хараа. Хараа гэдэг лээ. Ингээд. За, нэр үгээр. Нэр үгээр хэлнэ шүү дээ. Хараа гэдгээ. Хар. Хар чинь зөв биш үү? Тэгээ дахиад ард нь энэ тэрний эхнийхээ үсгийг нэмээд чимээгүй байгаарай. Харц. Харц 5 оноо. За, баярлалаа. Орлого, цооног, ган, харц гэдэг дөрвийг дараалан тааж шагналын эзэд болж байна. За, ингээд шагналаа сонгоно. Хоёр дахь шагналаа сонгоно.